За, хэн бэ? За, зогсооч. За. За. За, Грэмиксээс эхлээд явна. Би бол зүгээр л Лолита л гэж бодож байна. Би бас Лолита. Би эхнэр нь гэж бодож байна. Та. Би одоо офшор мөн хойш хоёр л гарч ирэх. Айгу мөр харин. За, үзэцгээе. Ханаа. Сайн уу, Ганзуу? Сайн. Эгчээ зөв цагтаа ирлээ те. Чи бид нарыг оруулахгүй юм уу? Бид нар Сайн уу? Сайн уу. Хүүхдүүд ээ. Ороор бүгдээрээ, та нар чи бүгдээрээ яваа уу? Ороор ороор. Сайн уу? Ороод ороо ороо. Миний охин чи ямар том болчих юм бэ? Сайн уу? Сайн уу, миний охин? Энэ шинийг том шигээр хараач. За, За, энэ дээрээ тий. Энэ дээр хамгийн Йоо, амттай чи юу? Энэ бол хамгийн гоё шинжил байлаа. Ахын амьдралыг ингээ харахаар нэг лолитой молитой амьдраад байхаар хүн биш үү те. Байр байрыг хараад юу тий. Зөөлхүү байгаа зөв. Яа. Тийш суугач. Хүүхдүүд одоо хэдтэй болсон бэ? Хэдүүлээ аваад тэр утсаа хэлээрэй. Хэдүүлээ аваад. 6. Аа, хэдүүлээ. Аа, чи бүр том болсон те, хэдтэй лээ? Цаг хугацаа хурдан байгаа шүү. За, миний охин тийсэр. Яасан бэ? Хүүшээ Тулгаа, чи чи хайж ч юм бэ дарваасан юм чи. Үгүй, чи эхнэр чинь төрлөө штэ. Тулгаа төрлөө. За, миний хөө гараад тэр машины орцны урд аваад ир. Машин байхгүй. Оо тий. Би машинаа зарчаад ирж штэ гэж. Юу солиороод байгаа юм бэ дарваасан юм чи. Үгүй, чи яасан чи боо цалингийн зээл авахуулаад уйлж унжаад ус үхэж байгаа юм шиг болж байгаа нэг корона авахуулсан. Дарваасан юм чинь. Үгүй, чи ямар эхийгээ хайрладаг юм бэ чи? Тэр яах вэ? Одоо яах юм бэ? Төрөх юм уу? Төрөхгүй юм уу? Яах юм бэ гэж? Одоо яадаг билээ? Энэ хоёр нэг хүн боддог. Хоорондоо эргэлзэж байгаа. За, бушуулаа тэр гараа такси унаа олоодох чи. Дарваасаар хүүрвэ яадаг. За, бос миний охин. Явъя, нараа нараа явъя. Нааш нааш. Чи такси унаа ололдоо. Тулгаа чи одоо. За, тэгээд болгочих шавка багш орохгүй яасан юм бэ? Яана. Чи болов гэж хүлээгээд байсан гэсэн шампу орж ирдэг үгүй. Чи энэ чи одоо ухаж За, чи би нэг гарч уцаар ирчээд ирье за. За. Энийг бүр байн байн залгаад байх юм. Байна уу? Яах гээд байгаа юм бэ? Чи уцаа бол та. Үгүй, би гэр бүлийнхэнтэй оноо гаргах чинь гээд байгаа юм биш үү? Чи хүрээд ир гэж штэ би чамайг. Юу хуцаад байгаа юм бэ чи юм уу? Шал шинэчилсэн юм чи донтоо өнгөн бэ? Гэр бүлийнхэнтэйгээ оноо гаргадаг юм уу чи чи? За, Джессика, гэв гэнэтхэн цагаан будаа хууйцаа мууйцаа хийх ажил гаргах үү хөөе. Эх дүү нар чинь нэг эвгүй болж магадгүй шүү. Ах нь бол тиймэрхүү юм тоохгүй шүү. Яг одоо энэ. За би яваад очъё. За, хүлээч нөгөө газараа. За за. Би чи бүр эвгүй тоглооч юм шүү. Салаад өстө бууж юмш. Йоо. За, чи одоо чи яах вэ? Одоо ингээ он гаралт гаралт. Одоо левт левт өстө одоо ганцаар идэхээс. Миний хөө хаана уу? Яа, он гарах гэж гадаа бужигнаж байна даа. Хүү. Өө миний хүү чи яасан гоё ширээ тасаа вэ? Аа? Аав сая гаднаас тоол олох гэж өстө бөөн юм боллоо. Аав нь тэгээд хүүдээ нэг хүүхдийн подарок авсан. Подарок гэж юу вэ? Бэлэг. Аа. Юу яа одоо би одоо жоохон хүүхэд аа. Юу. Миний хүү чи аавдаа жоохон юм байхгүй юу? Юу яа. За. Би суулдаа юу гэж гэсэд он гарлаа. Ээ. На салат идэж аа. За аав нь салатнаас намсъя. Миний хүү ямар хуу салат хийсэн байна тийм ээ. За. Үгүй ямар сонин юм бэ? Яг ээж чинь хийдэг салат байх юм. Ээж цааш байгаа шүү дээ. Би чинь эвгүйд байгаа ч шүү дээ. Ээж чинь салат хийдэг нэг нууцчаар байдаг байсан юм. Бүр яг ээж чинь салаттай бүр яг ижилхэн болж миний хүү. Ямар жар юм би тэрийг олчиж өгшөө. Зүгээр хийчих дээр юм алиад га зүгээр идэ. Алиад? Үлдээ сүлдээ яриад байгаа. Зүгээр тэр? Бүр яг ээж чинь салат. Тэгээд 26. Эцэст нь Йонг Бой аавтайгаа учраа оллоо. Ээж нь энэ ертөнцөөс одсон өдрөөс хойш шинэ жил гэдэг тэдний гэрт дутуу гэрэлтэй, чимээгүй хүн гунигтай улирал болчихсон байлаа. Гэхдээ аав хүү хоёрын амьдралаас ээж нь хэзээ ч гарч яваагүй. Зөвхөн харагддаггүй болсон төдий. Яг л салаатны амт шиг чимээгүйхэн боловч тодхон оршиж байдаг юм. Хоол нь юу болж байна? Би нэг Йой. Та гурав тэр жижиг рүүлээ орж тогло. Яа. Хүүхдүүд маань хөөрхөн шүү. Чи ерөө ойр чөл устай юм идсэн юм уу? Өөр нэг нүднээс гарцсан байж байгаа юм. Хүүхэн тэгээ зүгээр нэг идэрч чадахгүй ингээд загнаад байхгүй. Тэгэхгүй тэгээ яах юм? Цас. Ханиа. Намайг За битгий дальчихна за юу. Чиний санааг мэдэхгүй хэн байсан юм? Аятайхан зөнмөр юм да та байна. Хөшөрч өгөх гэж байсан зүгээр. Аль шиг хийсэн бол ёстой. Ганзоо энэ үед л аз жаргалтай байлаа. Гэр нь хүүхдийн инээдээр дүүрэн он гарах мөчийг тайван хүлээж байлаа. Харин энэ үед хотын нөгөө талд Тулгаа яаран сандран гүйж байлаа. За Тулгаа минь гялзаа хөөш эхнэр чинь төрлөө Тулгаа. Тулгаа хурдлаа. Түргэн дуудах ухаан байсангүй юу Тулгаа? Түргэн ирэхгүй л дээ. Сайн байна уу шинэ оны мэнд. За наашаа сууч сууч. Яасан бэ? Хаажиж байгаа юм бол Эмнэлэг явъя эхнэр төрөх гэдэг. Би төрөх эмнэлэг мэдэхгүй шүү дээ. Хаалга онгойлгоч замдаа зай. Бас гэр лүүгээ яарад байдаг. Одоо яах гэж зогссон юм явах юм уу эмнэлэг дээр буулгачих замаараа. Одоо хүн төрөх гээд байдаг би яах вэ? Явах юм уу явахгүй юм уу яасан гайтай үхчихсаар хүүр вэ наа чи одоо. Наад малаа явуулаа штэ. Өөр машин ололтоо. За. Чи яах явах юм уу явахгүй юм уу? Үгүй би явж чадахгүй юм шиг байна. Намайг уучлаарай. Үгүй яваа штэ тэгээ яваад байгаа тийм. Зайлаач хайч юм бэ зайлаач. Шинэ оноо сайхан гаргаарай. Наа чи яасан дарваасан юм тий. Оо нөгөө чи ирж хоёроо наашраарай. За явах уу? Намайг ёстой уучлаарай. Би ийм муу хүн биш шүү. Энийг л хэлэх гэж ухарсан. Чи зайлаач тэрийг малуу яадаг. Баяртай. Явахгүй гэнэ явахгүй гэнэ. Би их байж байгаа ээж нь өөр такси олох. Чи такси амаа хайчтай бэ. Чи ямар хэцүү юм бэ? Тулгаа! Чи яаваа? Би ямар балай юм бэ? Одоо баларсаа яана. Яах вэ Тулгаа одоо яана? Байна уу хөшөө? Байна уу юу байна хөшөө? Оо тайван хөшөө. Эхнэр төрөх гээд байна хөшөө. Вау ямар гоё юм бэ? За баяр хүргэе хөшөө. Баярлалаа хөшөө. Мань чи машин хэрэгтэй нэ хөшөө. Үгүй чи чи нөгөө атлет корона яач вэ? За тэр яриул урт үгээ хөшөө. Манай байрныгаа дүүрээд ирэхэд хөшөө яг эхнэр төрөх гээд машин хэрэгтэй наа. За манайс чи зай зэг зогсоодоос хөдөлж шүү. За хөшөө гялзаар манайх руу. Юу байдаг юм бэ хөшөө баруун эргээд орлоо. За юу гэж хаагаа Зайсангаас баруун эргээд л ирд юм бэ хөшөө. Битгий тоглоод л та гялзаа хөшөө. Чи моторын дуу сонсохгүй юм уу? Йоо, клубнийхээ дуудсан шүү дээ. Кинон дээр нэг дайснуудыг авахтал манайхан орж ирдэг юу? Яг л тэгж. Avengers-ийн салбар нэгдээд орж ирсэн. Ой хада ах минь гэж мантаад дээр яг бараг Яж энэ дуу бүр яг холбогдчихжээ яг энэ юутай. Чиний дуртай дуу байна. Дуртай байхад дуртай юу те? Юу вэ? Чинийхээс угцарч шээ. Үу чи яас араас орчих ямар юм бэ? Үу багш яг аль сургууль чи? Ямар аймар явдаг юм бэ? Every time I got that juice. Йоо, энэ чинь кино цаашаа юм шүү. Come on baby гэхэлээ. Ой, за кино ой, авахын донтолгүй буудаад тагтаа юм. Йоо, зүрх зүгээр. Йоо, за. За аавын хүү бэлэн байгаа. За шинэ он гарах гэж байна даа бэлэг дэмрэлтийн хүү гэлээ. За өнгөрсөн он маань алдаа оноогоор дүүрэн сайхан хэн хэн бэ гэдгийг тус өөхөр нь ялгалаа гэж би бодож байна. Чи чадлаа. Чи яаж энэ бүгдийг ингэж төгс хийж чадваа? Миний охин аавыгаа уучлаарай. Би ч үгүй сайхан залуу шүү. Бүсгүй. Охидууд ээ над шиг хөгшин хүнийг үхэхэд хэн ч санахгүй байх аа гэдэгт би эргэлзэхгүй. Моёр ямар муухай юм бэ? Тэр муу Лолита муу шалдан байнд хоёр намайг санаагаараа барж иднэ гэж бодсон юм байх даа. Аа амрагийн. Сайн уу? Би өнтер шалгах уу? Аа за. За машинаас буугаад ирэхгүй. Яг ч юм бол Уучлаарай, ямар асуудал гарсан юм бол? Таны машин гудамжинд бэртэгдсэн машин байна. Энэ чинь манай нөхрийн машин шүү дээ. Ганзориг гэдэг хүн чинь манай нөхөр, энэ чинь манай нөхрийн машин. За та шаардлага байвал машинаас буугаад Хүч би буухгүй. Энэ чинь манай нөхрийн машин. Шаардлага байхгүй бол хүчээр хэлнэ шүү танд. Машинаас буугаад ирэхгүй. Оо за ойлголоо, ойлголоо, уучлаарай. Манай нөхөрлөө яцаа. Ганзориг гэдэг манай нөхөрлөө яцаа. Хүүе. За уучлаарай хөгшөөн. Аа би бол энэ хулгай машинд ямар ч хамаагүй. Би өөрөө фитнесийн багш шүү. Чи тэгээ ойлгож байна залуу. Та бидэнтэй хамт хэлсэн. Өө юу яагаад байгаа юм бэ хөгшөөн? Хөгшин бол тийшээ бол явж чадахгүй. Би ямар ч хамааралгүй. Oh my god. За яв би явъя. Би явъя л гэж штэ. За тэгээд эцэст нь гэж хэлэхэд 40 жил ханилсан ханьдаа хайртай шүү. Үр хүүхдүүддээ бүгдээрэнд нь хайртай, онц сурж одоо оюун мэдлэгтэй хүн болж тийм ээ. Хамгийн эрхэм зүйл бол одоо гэр бүл байдаг юм аа гэдгийг аав нь хэлье да. За төлөө гэнэ аав нь. За шинэ оны мэнд бүгдд нь. Йоо, энэ хүнийг өрөвдөө сууж исэн да сая сонин болчихлоо. 15 минутын өмнө. Ноён жүү дантай байсан биз дээ. Эргэлт гоё. Аймар эргэлттэй. Тэр эргэлт болсон тэр гоё. Чи гэр бүлээ буцааж авчрахын тулд энэ зэргийн юм эр хүн хийхэд нэх үзэн ядаад юм алга туяа. Гэтэл би түрүүхэн яг нөгөө аймар өрөвдөж байсан. Ерөөсөө өрөвдөх биднийг өрөвдөх хэрэггүй. Бид бүгдийг зогсоолно. Миний хүү чинь ууж байгаа яа. <laughs> Энэ том болсон байна. За сайхан хоол идээрэй. Ганзоо эцсийн эцэст зорилгодоо хүрч эхнэрийнхээ арын шөлийг уусан юм. Хүн алт мөнгөөр амьдралаа чимж хархан нялх охиноор энгэрээ дүүргэсэн ч халуун гэрийн үнэрийг юу ч орлож чадахгүй. Цагийн зүү 12-ын зааг дээр тулж ирэхэд хүн бүр өөрийн гэрийн дулаанд өөрийн хайртай хүмүүсийн дунд инээмсэглэл, тэврэлт, хүслээр дүүрэн аз жаргалаа даруухнаар эдэлдэг. Он солигдох шөнө цасан ширхэг бүр шинэ эхлэл гэж шивнэдэг хэдий ч хүний сэтгэл хийсэн муу үйл нь 30 жилийн сүүдрэг шиг дархсаар үлддэг. Аа сайхан болж байна. Чи минь яана одоо? Зүгээрээ өгш. Миний чи хонгор удахгүй ирнэ дээ. За за. Чи юу болоод байна вэ? Хөөе болж наадах чинь энэ эх орон чинь хуультай дүрмтэй цагтаатай улс шүү дээ. Бус. Болж яхаа болж байгаа байхгүй юу? Юу болоод байгаа юм бэ? Оо. Джессика. Джессика дуудсан. Джессика мөгөлг. Онхууш сайд офшор гишүүн хоёр үүлийн үрийнхээ чинд дааж дийлэлгүй сүүдэр шиг бараан амьдрал нь цагаан харанхуйд шингэн төгслөө. Харин хорвоо ингээд дуусдаггүй. Нэг хар муу сүнс алга болох бүрд нэг гэгээн зүрх шинээр мэндэлж орчлонгийн жигд жинг тэнцвүүлдэг нь хорвоогийн хууль гэлтэй. За яана тулгаа хүүхэдтэй болчихлоо штэ. Юу гэж бодож байна? Өөрөөс том болоогүй одоо нялхаараа хүүхэдтэй болчих. Хүүхэдтэй болохоор бүдүүн яндаа үзэн яддаг гэдэг юм. Бүдүүн бүдүүнээсээ гарчих үү дээ. Хүүшээ тулгаа төрчлөө штэ миний хөө. Хүүшээ ямар сайхан юм бэ? 5 кил 200 грамм хүү гэж штэ тулгаа. Хүш манай нараа хүүхэд байхад том таазтай юм охин байсан. Өөрөөрөө төрлөө ёстой мундаг. Хүш ээж чи тэг тэг цаг төрсөн гэдэг чинь аль ондоо төрчихөө энэ хүүхэд чи аа? Яа.